За сайн бацхан уу? No Cap Young King Special Edition дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэгээд энэ удаагийн host бол Young Moji. Одоо ажиллаж байна. Тэгээд энэ удаагийн зочноор Young Sub болон Нимба ах маань хүрэлцэн ирсэн байна. Ээ за тэгээд Нимба ахтайгаа таарав айгүй утсан байна. Төгөрөг дана сайнтай хүндтэй моно тартан терабайт тачуудайтай сон супер сайн химайхтай битайхтай үйдэж дазандаа хэдэ сайтай right now ёо чимэнний дээр үдүлэн чимэнний. За тэг ерөнхийдөө бол бид гурав маш урдөө ярилцаад энэ дугаарыг гяс ихэр шийдсэн. Тэгээд бид гурав өнөөдрөөс хэд хэдэн гой зүйлсийн талаар ярилцаад 30 минут ярилцаад тэгэнгүүтээ араас нь үргэлжлүүлээд сайфер тах байгаа. Let's go. Yeah, yeah. За тэгээд 9 сарын 7-нд Heat Park дээр болох Young Kings тоглолтын нэрнээр болж байгаа Young Kings Cypher Tournament тэмцээн болж байгаа шүү. Онлайн Cypher тэмцээн. Тэгээд тэмцээн яаж явж байгаа гэхээр зүгээр хүүхдүүд өөрсдөө утсан дээрээ те машин дотор ч юм уу эсвэл өрөө дотор ч юм уу эсвэл зүгээр студид рекорд хийснээр ч явуулж болно. Ямар нэгэн байдлаар reel хийгээд post хийгээд Young King Cypher гэдэг hashtag-ыг ашиглаад postлно. Sub тэгээд би намайг болон манай тоглолтын Young King Hip Hop Show гэдэг Instagram-ыг mention хийстэй аа шүү. Тэгээд ерөнхийдөө нарийн мэдээллүүд нь миний Instagram дээр болон Sub-ийн Instagram дээр нарийн мэдээллүүд нь орсон байгаа. Тэгээд check check. Амжиж оролцоорой guys. Давай. За тэгээд Cypher-ийн талаар хэдүүлээ ярилцээ те. Ер нь яг Cypher гэж яг юу вэ? Одоо хүмүүсийн дунд нэг юм жоохон буруу ойлголт байдаг шүү дээ. Одоо cypher гэхээр яг нэг бичсэн үгээ хит одоо ингээд өгүүлхийг хилдэг. Фристайл нь болонгууд яг заавал ингээд шууд газар дээр нь ингээд хийх ч юм уу тийм. Тэгвэл яг миний судалснаар болохоор cypher гэдэг нь зүгээр цифр гэсэн үг шүү дээ. Тэгээ зүгээр яг ингээд ерөнхийдөө нэг нэгээрээ гарч ирээд өгүүлэх, эсвэл бүр бүжиглэх тийм. Аа за. Тим одоо тэр процессыг нь cypher гэж хэлдэг юм байна. А тиймд фристайл гэдэг нь болонгууд яг нэг шууд газар дээр нэг ингээд өгүүлхийг хэлж байгаа шүү дээ. Тэгээд тиймд миний бодлоор одоо миний одоо харснаар Монголд ерөнхийдөө яг ингээд off the top буюу шууд ингээд газар дээр нь маш сайн фристайл хийдэг одоо хүмүүсийн одоо арийн тавар ялцчихгүй маань юм баах орж ирнэ. Та тийм одоо хэрнээ хэдэн жил нэгэр драфт нэгэр шүү дээ. Ер нь та одоо хэдэн жил яг одоо фристайл ерөнхийдөө хийж байна? Анх одоо хэдэн настай та эхэлсэн бэ? Аа 13 онд чинь тий 13 онд оролдож үзэл фэлдэл. Тэгэл 14 онд дахиж оролдож фэлдэл. Тэгэд ерөөсө хийхгүй байжсэн на 17 18 онуудад ер нь амар ингэж фристайл хийж сурах тийм сэтл амирх төрсөн. Тэгэл ямар ч байдлаар ингэ шууд ингэ тэр дор нь ингэ нэг гоё цохоогод үглээд өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээ. Аа нүр хаарцсан гэх юм. Тэгээ явчихыг амар хүсдэг болсон. Тэгээл ер нь тэрний төлөө амар хичээсэн шүү дээ. Тэгэл хүнчээвэл боломжтой л юм бэл. Аах тэгээд ерөнхийдөө ямархуу одоо хүндрэлүүд гардаг байж юм те. Би бол одоо жишээ нь off the top freestyle ер нь хийдэг байхгүй. Аа. Яг л анхаасаа л бичдэг байсан. Яг одоо ч гэсэн хэвэрээ. Ер нь сурмаар байна. Тэгээд сурмаар байгаа хүмүүс бас байгаа бах те. Ханаа зөвлөмж юм уу? Аа би одоо юугаа зөвлөх вэ? Ерөнхийдөө би болохоор ингээл өөртөө байхдаа ичдэггүй. Тэгэхүн гот ингээ хүмүүсийн дундараа хийх гээд нэг л болдгоо. Аа. Тийм бисэн. Тэгэл баг баар ингээл хүрээллээс авахудлал ингээл сонсгоод явж үзүүлэл. Тэгэл хамт ингээд гоё фристайл хийл та гэл. Баг баагаар нүрэ хараал те. Тийм баг баагаар ингээл. Гэтэ яг үндэ ингээ бас яг одоо ч гэсэн юм олон хүмүүсийн дундараа шууд фристайл хийж болж чадахгүй хаа. Яг нэг тийм бие барилт сандралт байгаад байдаг болохоор. Юу нэ дотоодын сэтгэл зүйл амир нөлөөлдөг бах те. Шууд фристайлыг амжилттай фристайл болж өрнөхийн тулд те. Тийм ерэн зүгээр огт бие барихгүй байх юм шиг. Фри. Зүгээр л яг суултаал. Гэтэ хамгийн сонин юм шүү дээ. Ганцаараа байж захтаа заримдаа ингээ фристайл хийнгут орчдөг шít. Нэг юм. Одоо ингээ би жишээ нь ингээ багнууртай ингээ студ дээр үг бичиж сууж яснаа сүулдэ ингээ заац бэлээлэг ингээ нэг хальт пава заавангтай ингээ аймаа сонсдөг шít. Тгээс сууж захтаа ингээ фристайл мэстайл хийнгут бат өгөлж өгөлж яснаа гинт ингээ сэрэн ухтаа ингээ нэр би чи студ дээр байгаа шít те. Энэ минийг мартатлаа шааж байна тийм үе байд шít. Nice. Бас тийм зоондоо оролт те. Тий. Би яг үгүйч хэрэг бас яг тийм мэдрэмжтэй амар их авдаг. Энэ бурхны энерги шиг авдаг те. Тасралтгүй яг ингээл уурсаа. Ундраад байдаг те бүр. Саб одоо ер нь бол хідэн оноос хаш рэп хийж гисэн бэ.
яг одоо үг өчсөн юм чинь. Үг өчсөн нөө. Баглан 13 дөрөвтөг эсвэл фристайл энтер. Фристайл үгүй шүү дээ. Фристайл энтер. Фристайл гэж юу гэдэг юм мэдэхгүй тэгэл за энэ бичихгүй өглөх юм байна. Тэгээ эхлээд бас ингээд нэм баг хийсэн шиг ингээд ороод ингээд багыд найз мэдтэйгаа тэгээ яг юм зоон эхлээм жижиг 2 3 хон дотор эхлээд нэг хүн нэг хамгийн ингээд нэг дотны найзтай сонсолт үзэж байгаа хөх тэгтээ ингээд аа тэгээ дотор нэг юм чангаралтай тэгээ байдгийл юм байлаа ингээд байгаа байгаа би өөрөө шаа хөвчрүүлээ тэр хүн тийм ээ хөвчрүүл шаа буухгүй мохгүй тэгээ тэгээ ингээд тэр хүнтэй ингээд нүрэ харч чана нэггүй дахиад 2 3 найз 5 6 найзгаа дондор дахиад ингээд яг тэр мэт юм байна. Ингээ баг багаар тэллээд байгаа юм шиг санагдчихсан. Тэгээд тайз. Гэтэ ингээд баахан хүмүүсийн дунд мунд ингээд хийгээс урчуу бүр босгооч болох бах тий. Тийм ер нь тэр бодлол юм. Бодлол ингээд толгоос бодол зэгцгүү гадагшаа ингээд одоо тэнд сууж байгаа наа юу гэж бодож байгаа бол гэдэг бодол ингээд шал илүү хөдөл байлгаад байгаа. Тийм арзаагаа гэдэг. Тийм харагдчихгүй, тийм сонсогдчихгүй юм уу зүгээр. Тэр хүний юу гэж бодож байгаа бодлоо төвлөрүүлээд байвал тэгээд фрий явж чаддгүй юм шиг байл. Бисмах галзуу тий. Цаач шат. Ер нь бол цаатны чи фристайл бол амар яа бүх хитэн цаг маг тасралтгүй хийж байна. Яг ингээ ахыг яг ингээ ажид нь фристайл хийх нь хараа сууж яхас л яа. Машмар тий. Тэр үнхээр хэмэртэй. Бид эд нэм баах. Shout out to Bisma bro. Shout out to Bisma big bro. Yeah bro. Trust bond. Бас одоо маа баг нуурын ах нар байна. Монтоно гэл цолбоо гэд тухайн ах нар байна. Шилэн хүмүүс тий. Тий шилэн хүмүүс хүмүүс гэл. Тэгэл цаадуул чин ч гэсаа фристайлыг бас толгодог хүмүүс шүү дээ. Тэгээ яа ингээл хипхопч дараа хийгээл ирээл хипхопо хийгээл тэгээл гэж яхад би бүр ингээл жоохон бацаа ингээл харах дурц зүгээр ингээл хамт байх дуртай яагаад ч юм. Тэгээл тэр нэг вайбиг мэдрээ байж байгаа нь гоё байдаг. Тэгээд анх нь ер нь тэгж амар их татагчээс хипхоп гэж юм. Ахнараас хипхоп ер нь бол яг тиймтэй нөгөө хүмүүс юм нэгтгдэг амар гоё ин калчэр байхгүй тээ. Тэ. Анх угаасаа нөгөө нэг үссэн шалтгаан л яг тийм байгаа хөөх. Харууд дугаасаа ингээд нийгэм нийтээс ус засаг захиргаанаас нь ингээд зориулж тийм үйл ажиллагаа ямар ч юм явуулдаг. Тэгээл нэг жижигхэн community нэг юм одоо нэг сумын клуб гэдэг шиг яг нэг юм жижигхэн одоо нөө нийтийн байранд шууд ингээд бөөндөө тэгээл анх ингээд нөө пянзан дээр хөвчин тавьчихтаа тэрийг ингээд ингэж худлаа маяг заяглаа тэг. Тэгээл өөртөө задлаа. Өөртөө задлаа бүжиглээл ямайк кубуудын ингээд нөө гудамжинд бүжгээр сайфертж байгаа. Тим сайфрууд тэгэл Монголд ч гэсэн ерөөхдөө энэ кульчраас айгүй түгэн дэлгэрсэн. А тэгтээ яг гадаа яг гудамжинд гэхээсээ илүү яг нэг найзуудын гэрттэй дандаа. Тий, ер нь алдагддаг тий. Ер нь хон бойсороо. Хон бойсороо бөөндөө цуглаал. Тий, гадаа мата эвгүй шүү дээ. Эхлээд хамгийн анх Монголын зүйл шүү дээ бас тэр. Хамгийн анх хөлийг билгэж чаа гадаа хөлийг билгэсэн америк оч ингээ камер барс гэрлээ барсан. Камерлоо хараад болох гэхдээ нэг нүдэн болгоо ингээ хажууд явж байгаа өнөр хараастай ингээ чеклистэй юм. Чичгэн санаа зовлт. Монхон явж юм аа. Яг ер нь Монголчууд энэ Монгол эрэгтэй хүмүүс манис юм аа. Ичимхээ те. Ичимхээ чинь яалч. Би чангаа шалт юм шиг анда ингээ бие барахаар ингээ хөвчрөө шалт. Яг ихцэн ингээ явж идэг. Тэж тэгч яг уухраа тийм багч юм лээ. Майр удаан барьж урж байгаа нэг тест тавьд юм байна. Тестостерины илүүдэл нас те. Сая аа. Тэр мэрийг бол яг юм юм болж байна. За тэгэд тайны үед одоо ингээд янз бүрийн битэн дээр ч гэдэг юм одоо битсэн үгэч гэх юм уу те эсвэл зөхойгоод янз бүрштэй ингээд нэг тэр үеийнхээ вайбар шууд ингээд сэтгэлээ нэг юм гоё тавиртал өгөлж мөгл. Йоо тэгдэж шүү дээ. Тэр мэдрэмжүүдийг ер нь хэрэг авч ирсэн бай. Баг өдрө болсон. Би одоо бол ер нь өдрө болсон гэдэг. Баян л ер нь үгэлжчихэд болцсон. Тэгэл сүүлийн үед 2-3 хоногтой нэг бол заавал бичиж тэгэл бичиг болгоно. Яг нэг би яг нэг юу яадаг уу яа юу юм фристайл яг ингээд хийдгүү ч гэсэн одоо нэг punch in method гэж яриад байдаг шүү дээ. Шууд нэг мөрөөр нь шууд ингэдэг. За би ингээд нэг шууд рекорд хийдгүү яарэ. Тэгтээ ингээд бичгтээ яг ингээд шууд ингээд дотроо ингээд фристайлж яагаад нэг мөрөөр нь ингээд угасаар гэж байгаа тий. Гаргаж ингээд тэгж ингээд бичингүүт тент нэг аар хурдан болсон арай үү. Аа. Тэгээ нөгөө яг тэндээ гаршаад байгаа. Нөгөө мэдрэмж рүүгээ ингээд нөгөө орж ингэж нөгөө шунбагтай аяр хурдан болцсон. Аах болц. Яа. 3 жил нэлийн өмнө л аяр нэг хэцүү байд гэсэн. Айгу удаан өгчдөг гэсэн. Тэ. Саб юу нэ яа. Одоо бол янз янз л байдаг шүү дээ. Тэгээ би яг Холланд орж явахдаа яг ёх гэж шүү дээ. Гэт бэлтгэл тараад ингээд дүүшинд орчоод ингээд ёх гэж очиж дээ. Тэрэн шиг санагдаад шүү дээ. Угээ бичих хата бол яг янз янз л гэдэг ингээд удаанч бичдэг, ордонч бичдэг бас тийм. Тийм янз янз заримдаа 1 цаг, заримдаа 20 минут суудсан л үү, заримдаа 3 цаг маг суугаад юм гардаг бол. Заримдаа өдөржингөө суугаад ингээд
Тэрхмөрхи ингээд гэрэлцсэн ингээд нүд ингээд яг нэмгэх харж марцсан. 10 цаг маяг энэ төр тасралтгүй суудаг шүү дээ. Яг зүгээр л 16 цаг. Тэр яг тэр мэдээлэл аваарааш нөгөө ёх гэдэг. Тэр л яг тэрийг авах гад олдохгүй ингээд яг ухаалагцсан бүр гашлаа. Тэр нэг тэлхүр нэг тэлхүр өглөө гад гэдэг дээ. Нэг тэрийг олчвол цаашгаа задрагаал гоё юм. Тийм яг тэгдэж шүү дээ. Яг ингээд нөгөө ер нь бол ингээд баг хаяата зүгээр бүр бадгийнхаа төгсгөлөөс нь үрж хош нухрааж бичих юм чинь. Тэ янз янзаар тэ сүүлээ холбочоо дараа нь бичих юм чинь. Тэ сүүл холбочоо тэ тэр сүүл холболтон дээр тулгуурж утга санаагаа ургуулснаа хоолд нь холбож молбож бүр маслаа наа тэ. Тэгэхээр тэр бас айгүй гоё юусан аргачлал. Би бол аймар олон доо яг тэгж хэвчээ. Одоо бол арай тэгт. Одоо шүү яг араас. Одоо ингэж яадаг уу? Эхлээд дуу бичгтээ шууд сэдвээ ингээд барьж аваад шууд тэргээ задлж бичдэг үү? Эсвэл одоо юу гэдэг ийм дуу хийн гэж суудаг уу? Эсвэл одоо ингээд шууд тэр өдрийнхөө вайбар ч гэдэм үү? Ингээд мэдрэмжээрээ ч гэдэм үү? Шууд ингээд хөглөгдөө хийждэг үү? Бүр нөгөө бүр ингээд томоор нэг ингээд хараад за хамгийн ойлгомжтой юм. За хайрын дуу бол за окей хайрын дуу. А тэгтээ за салтын хайр юу? За ингээд те ингээд найрж байгаа эсвэл зүгээр секс үү те. Тэрийг л яг ингээд тодорхойлчвал бусад юмнууд нь бол яг ингээд цэвэр мэдрэмж яг зүгээр л аяа яг дагуулаа л. Өтгтээ сэтүү мэдүү бол бүр тэгтээ зүгээр яарч хамаагүй ай тавьж байгаа л үгээ бичсэн чинь сэтүүн өөрөө голоор нь гарч ирсэн ээ. За энийг ийм дуу болгоч чи гэж шийдсэн ээ ингээд маневрлдаг тийм. Яг юм чөлөөт ертөнцийн л байгаа хэрэг тийм бүгд өөр өөр. Тийм дээр нь яач тэр сонь тий. Тийм хөт би болохоор тэгж боддог хгүй. Одоо ингээд хипхоп зүгээр нэг юм хипхоп дуу хийх уран бүтээл хийх хоёр ер нь жоохон өөр гэж боддог үздэг өөрийн хувьд. Тийм хөт яг уран бүтээл гэдэг нь юу яг юм гот яг тэр хүн одоо гэдэг өөрийн мэдлэгөө бүтээчдэг нэг юм байдаг шүү. Яг ингээд зөрөөгүйгээр зүгээр ингээд тохиолдлоор гинт хиймээр санагдаад мэ гэж гаргацдаг нэг юм байдаг шүү. Тэгээд тэгээд сонсон. Тэгээд тухайд нэг хашиг өмөртлөө гоё уу дараа. Тийм дараа нь гоё. Тэгээд тэр нэр юу ч үгээд харахад гоё. Өөрийнх нь дотроос нэг юм ундраад ингээд гарч байгаа. А тэгэхгүй юм нэг хар ажил хийж байгаа юм шиг ингээд хадаас алах барьцсан тийм ингээд ингэж байгаа юм шиг бас хэцүү тийм. Тэр ингээд онгод алдаг тийм ер нь бол тийм төрөгдөлд оролцолт улам ингээд гацаагаад. Одоо ингээд хэдээс хол бичлэгтэй яг дуусаагүй амжаагүй амжаагүй тийм үгүй юм. Яг цаг руугаа хараад тахаар ингээд яа хэцүү тийм шүү дээ. Тэгэхээр тийм үгийн сүлжээ бөглөө таар юу юм бол гэдэг үг хаагаш. Гэтэ ер нь бол тэгтээ хар ажилч шиг бас хийж сурах нь амар том давуу талтай. Гашлтлаа хийж мэж сурах нь бас зөв тийм. Гэтэ үгийн сангаа ингэж ухац сурж сурах л бас тэгээд сурах. Шууд ингэ тархины өөр ингэ тийм нэр хаалтлууд орж ирээд ингэ илүү ингэ сайжирсан байдаг шүү дээ. Амар зовсон ч гэсэн дараа нь. Тийм. Зовсон ч гэсэн дараа сосход бүр амар том гоё мэдрэмж. Тийм ингэж ухаж шигшиж алсан юм уу да ингээ хаалганд орчоод прожект демого ч юм уу ингээ сонсохоор ингээ. Тэгээ ер нь 20-30 сонсд ч тийм нэг орцсон байгаа. Тийм тохиолдлууд байдаг уу? Одоо ингээ өөрөө ингээ өөрт ч амар таалагдчихаг заяа. Нэг ойр орчмын хүмүүс сонсолон ойлгохгүй. Шаахгүй. Тэгснэ арай нэг юм өөр нэг юм хөнхөн хийцэн юм уу мэ чи энэ амар шааж штэ. Тий дандаа зөндөө зөндөө штэ. Наад штэ. А тийм үү. Тий наад ч хамт нэг тийм Я нэг санагдаг юм штэ. Гэхдээ нэг айч гэх юм чааш. Ер нь бол тэ яг ингээд яг хуу EDM гоё юм хөөрхөн марцсан юм EDM дуулахгүй. Хөөм бүтцээ. Commercial тэ. Э nice nice. За энэ тэгээд яг нэг хүүхдүүд бол гайгүй хөөрх сонсох бахтаа л гэж бодц. Тэгэл байхал шийтгэл. Чи тэр бас бөөм байсан тэ. Харин тэгээд ингэж яваа нэ гэж бодаг болох тэ. Тэ. Би тэгтээ амар санддаг юм аа. Демонод бас амар хэрэг тиймэрхүү тэ. Тэ. Демонод ер нь тэгээд гараагүй буслагцсан асрах юмнууд байгаас тэ. Яа. Тэ хайч чимарчгүй тэгээд ашиглчмаарч юм шиг хайчмаарч юм шиг яг яах гэдэг нь үтдэггүй тэгээд байж лээ гэдэгтэй. Ям байхт бол амар амар тэг юм аа гэдэг шүү дээ. Терабайт аралах. Тий. Дэл ер нь дэм бол яг нөгөө сонирхлоор ингээл хийж үзэл за за энэ тэнтэл олчлаа гэл өөрөө ингээл тийм гот яг тэр нь илүү ингээ хүмүүст амар таалагддаг юмнууд бас байт юм бэл. Тэр амар сонир үйлцэл. Би тэгтээ мөвжиг анх ингээд яг R&B дуулах гад ингээд жахт нь амар харамсаж байсан шүү дээ. Йоо, яах юм бэ? Чи өгөлсөн дээрээ чамд угаасаа энэ дотор нь хипхоп хүн байдаг. Би мэддэг. Маш дүрсгүй нэг тийм хүн байдаг. Зүгээр л хаашаадаг тэр дэхтэй. Яг тэрийг мэддэг болохоор чи хипхоп байсан дээрээ. Хипхоп хүмүүний цасан. Би яг сапиг анх ингэдэг нөгөө serial killer-ын сонсоод ямар амар бас тэгээ одоо craft гэвь те. Яг үнэхээр skill, чадвар, техник гэдэг зүйлийг бол нэр үнэхээр гоё ингээд бүр юм стандартын дэр нь авчихсан. Аа. Бүр амар мундаг скил дээр хэрэгжих байх бодсон. Тэгэл
Оосдээ рэпрүүд бол бүгд л шууд ингээд хоорондоо эй бро нэр чи амар шүү гэд бүгд хоорондоо тэгш шууд хэлээтэй тий. Шууд уулцах юм уулцах гэж шууд нэг нэгэндээ уулзч муулзаал арай тий. Хамаа ороод түрээд байгаал. Шууд тэгэл дуу муу баг шуу газар дээр нь хийж мэдэн штэ юмс. Сап хоёр бас ерөнхийдөө тиймэрхүү тий. Тий наа шууд хоолоо ирсэн штэ энэ дээр орчих. Заа заа. Тий. Сабжект юм ааш эртнээс мэднэ. Гэтэ сабжект байсан шүү дээ. Тийм ээ. Сабжект байхаас нь би цаатаж ер нь тэгэл окей мэддэг. Цаа чинь гэдэг гой шаадаг гэсэн. Тэр үедээ ч гэсэн. Тэгэд сүулт ялчгүй next чаацаас өөр хавьд ингээд next level хийцэн. Тэгээд тэр нь бүр илтээсэн. Амар хүчтэй мэдгэжсэн тэгэл. Тийм баярлаа. Үнд баярлах хэрэггүй. Тэр нөө R&B дуулна гэдэг үед тэр чинь аюу сонирхолтой түүхэд шүү дээ. Би ингээд 7 дугаар ангиас авч баг хүүхэдч аахгүй амар дуртай. Гэтэ би хизээч би өөрөө рэпер болох гэж бодож байгаа. Зүгээр л би хобби шэт те. Зүгээр л за ер нь те продюсер л болов болох байх гэж би боддог ус. Тэгэл анхнаасаа ингээл нөө бит мит микс мастер энтер хийгээл. Гэтэ тэр нь яг үндэ ингээд амар мууш. Гэтэ амар заа. Мужигийн би энэ хөдөлмөрч байдлыг бол амар үнэлдэг. За чи би ингээ хар ажилчсан байхгүй. Бит хийж үзсэн байсан. Тэгснээ миксинг мастеринг бас оролдож үзсэн байсан. Тэгснээ хар мянган архивтай бас цаадах чинь ингээд маш олон дуу байдаг гэдэг л яг үнэндээ. Тэгэл видео медиа хүртлээ. Бүгд ингээ зөвөр хар ажил болгож зовж бас тарчилж амар хийсэн. Тэгээд яг нөгөө өөрөө яг надад ингэ төсөөлөгддөг ус аахгүй яг ингээл нэг лейбл доор ингээл ороод яг нэг продюсерын яг ингээл тэр хүний үгээр заасан замаар яваал те студид ингээл бас ингээл хүлээж мүлээлээ ингээл яа нэхэр надад те ингээд би ингээд нөгөө нэг юу гэх юм амар шатаа өөртөө ихтгэл хүчих юм уу хүн мөн дээр очиад шууд ингэж мингээл тэгэж чаддгүй тэгээ ер нь зөв өөрөө өөртөө яг өөрийнхөө комфорт зондоо ингээл юмаа ингээл хийгээл А тэгэхдээ ингээд рэпер найзуудтайгаа гоё ингээл нийлээл хамт ингээд сайфер тиш майфертай л тэгэд явдаг байсан агай гоёсэн 15 16 моргоо амонд тэгэл тээ тэгэд тэгсэн чинь тэр үед ингэжсэн аахгүй наваг ингээд за би ингээд рэп ингээд хийж үзлээ анх удаа би хоолоо ингээд рэп ду хоолоогоо бичиж үзээд би гэртээ өмнө ингээд дуулдаг байсан шүү дээ зү дуулаачийн курс такс холгоо хөөхдөө гэж байгаа дуулаачийн курст ороод дуулж сураад үнэхээр тэгэд ингээд дуулж молдог хотлааны R&B R&B гэдэг гэж явж ирсэн аа хипхоп тоо ингээд биш үзээд нэг ахрууга би олцсохгүй. Ирээд рах цай. Тэгсэж ингээд ах надаа ингээд аймар юм хэлтэй. Ахын дүү ингээд чи ахын дүү хипхоп хийгээд хэрэггүй ээ ахын дүү. Чи ингээд чадахгүй ахын дүү. Ах нь бол одоо ингээд тий. Чи ахынхаа дууг сонсдоо чи хайцуулаа сонсмаас. Аа бүрөө тоо. Би ингээд ялч үн Монгол хипхопыг ахын бол одоо ингээд бацна мацна. Тэгж ярьжсэн байхгүй ах. Тэр нь би нэг урам урамч нэг аймар хуграагүй л. Тухайн үед яваас хүүхдээс болохоор тэгэл за за окей. Тэгэл ахвал угаасаа тэгтээ яалтчгүй сайн тэгэл айс гэж одоо л хайцсан байж байгаа л ягаад чи нөө хайп мен гэд нөө студид би байж байгаад тэр үед чи яг R&B яг нилэн эд дуулж молдог байж байгаа студиэсээ гараад гарангуутаа шууд аах цац ер нь хипхоп хийж үзт юм уу гэнэ кофе бимэ гэсэн шүү дээ а тий шүү а тэр үе юм уу те за үзье гэж хэлсэн юм уу за үзье гэж яг хэлсэн те кофе бин айгүй гоё фидбэктэй болоо шууд нэг бүх рэпүүд сонсцсан. Тэр үсэн хипхоп юм уу тий? А тийм тэр аим шүү дээ. Тэгтээ Сашин хоёрын нөгөө нэг Juicy. Juicy дээр ч гэсэн амар гоё хипхоп аим. Хипхоп л нэг айгүй хипхоплог. Хольж яадаг ер нь Tory Lanez мэнсээ аяр сонсдог байсан хэрэг. Тий. Тэр мөрөн дээр үртэл яг ингээ өнөртөө үс. Тэр үедээ Нимбах над нэр амар бас тэгэж юу болж исэн. Сэтгэлээ нэг дэм болж исэн гэх юм тий. Тэгэл яг нөө бич нөө рэпер найзууд ах нар амар олон бүгдийг нь таньдаг яг өөрөө ерөөсөөч тийм ад бод биш нэг юм. Хүүхдэл яваа нагатай бүгдтэй л ингээд тийч ч юм шоколад милкээр бас амар а тийм гайгүй хаалттай болсон болсон тийм тэр тийх олонд устдсан шүү дээ бис тийм тийм тэгээ тэгэнгүүтээ ахнаар найзууд нас бүгд цаасч ёо амар амар сайн байна гэх хэлээ тэндээс амар урам авалт тийм хипхоп ахан дүүс гэдэг явтай болсон шүү дээ а тийм нэг юм гоё авраа гэж шүү дээ үндэхдээ урам авдаг шүү урмаар л фэм фэмили авраа гэж шүү дээ фэмили хипхоп бис фэмили шэт шүү нэг тийм ер нь бол зэрэг үүр санах хэрэгтэй хинч ажиллах юм шиг дээр гарууд нэг нэг амар ойлгож мэлгэж байна шүү дээ. Тийм шүү дээ. Ер нь дээ зовлон зовлон гэж яриад байсан. Би хобби нэгтэй. Дуртай юм нэгтэй. Тэгж ашиглаад байна шүү дээ. Иймэрхүү гэсэн дээр зовлон нэг гэдэг үг маар ашиглав. Тэгээд тиймэрхүү зовоогүй л дээ. Тэгээд дээ. Дайснаа за дайснаа ч биш. Одоо за зүгээр өрсөлдөгчөө хүртэл зүгээр одоо ингэж тий. Тамирчид би биндээ маар хайртай л үү. Хүлэн зөвшөөрөх чинь аар ер хүний бас зам л шүү дээ. Тийм шүү дээ. Тэрийг бол бас гэдэг үнэхээр чадж байгааг нь чадж гин гэдгийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй юм лээ тэгээд тийм яг тамирчид ч гэсэн санагдаад байна спорт шиг л тамирчид нэгэндээ ер нь амар респект өгдөг шүү дээ
Тийм тийм. Тэр хүний ямар хит ямар үзүүлэлтээ, ямар холбоон тулдаг, ямар аврах, ямар жим юм байх нь хамаагүй. Хорондоо яг бэлтгэл дээр яг нэг тийм нэг гэр хүүхдүүд л хорондоо ингээд айл гэр ах дүүнэр л хорондоо байгаа юм шиг байдаг л шүү. Би тийг боддгүй л өсөлтөй байх та. Тийм. Тэр дунд нь ороод ирэхээр хорондоо бивэндэ маар хайртай. Тийм шүү дээ. Угаасаа бүгд ингээд зовлон жаргалаа мэдлэлцэж байгаа болохоор тий. Аах ингээд кама пикэд ямар харалтц хэцүү байдаг лээ тий. Бөөн эсрэг үзэл ялангуяа гэр бүл ёо бурхан мэд гэр бүлийн харилцааны динамик бол хамгийн хэцүү шүү. Хэцүү хэцүү. Тэрнээс ер нь бол бүр карьер тэрчлэгтэй шалтгаалж байгаа байхгүй. Шууд ингээл тий ингээл жоохон ингээд хэцүү мэцүү үедээ ингээл гоё гэрийнхээ ингээл амар дэмжиж мэмжэл үнхээр тэгч хөнгөт бүр ингээл босоол ирч байгаа байхгүй тий. Урам мөгөөл. Тэ айц үү. Одоо юу сайхан гэдэг тий. Гэтэ нэс сүнсээ гэртээ төгжүүлчээ гарах бас амар мэдрэмж тий. Тийм тийм би санаа зовох юмтай ингээд тэрний шүтүүлэлтээр ирсэн те яг нэг зөрчтэй гараа болоод болохгүй гэж хэдэг те тэрийг алдаа тэр өөтэй юу те яг үе зураатай тэрийг л айгүй гоё давчвал те амар гоё ингээд хохирлохгүйгээр давчвал те гол нь ингээд те гэр бүлийнхнийгаа ингээд яачихгүй хондоочихгүй шиг давчвал тэгэл тэрнээс цаашаа бол хэвчэ цэвэр өөрөө итгэх итгэл лахт те тэгэж шүү дээ одоо ер нь хипхоп тал дээр тааш өөртөө их хитгэлт чинь ингээд хамгийн амар нөлөөлсөн дуу дуу юу яа дуу бас артист аль аль нь Монгол хүн хэлэндээ тийм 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 маань хин гадаад багтаа нэг өдрийн хаан сонсоод айгу тийм юм тийм клип байд штэ клип нэр юм талент юм хоёр өөр амьдрал гараад идэв штэ ингээд нэг нь болохоор ингээд юу яаж байгаа юм тийм тийм тодорхойгоо цагийн өртөө ер нь өөр яг манайс хийж байгааг яаж байгаа байхгүй нэг тал дээр болохоор юм офст төр ингээд лекц тавьж идэг үлээ хадаг үлгүй зүгээр юм презентацийн тавьж идэг үлээ хадаг үлээ нэг тим хоёр байгаа тэнд дээр энэ тал дээр нь тэр хипхоп дээр нэг юм бүдүүн бацсан юм хүүдийн өмсцэн ингээд толроо харц ингээд өгүүлдэг байхгүй ер нь тэр би явахгүй ер нь дүбүүн мүбүүн за багтай тэ угаасаа юм жаа дутуу хавчлаа би юу одоо ер нь бага ингээд би инги гэдэг мэддэг хөхт бол байгаагүй ингээд я сооч та гэдэг чимгэ юм чимгэ одоо би одоо тэгээ ер нь юу би шааша юу би тэгээ тийм юм тэ чи дэр гэлийн дээр ингээд нэг юм хоо гэдэг юм гой татна харагдаашаад би зөвхөн юм зарайлаг гой кулга айлт тэгээд юм зогсох хэвээр зөө маншиг бүдүүн боё болоход юм биш гэж байгаа юм санаж байна. Дэр гэлийн ер нь агуулмж нь үүлэмж нь юм тийм байжаа тийм болж байгаа юм шиг тэр амар гой урам өгч шин. Надаа болохоор одоо яг бүр фо ямар амир шаач наа гэл би нөө к нүмэд хоёрын нүүдэлч ингээд дуу сонсоол энэ дуу сонсоод бүгдээ танилцуулъя би бол нөө new beginning оо тий new beginning нүүдэлч ингээд бэцэн юу бичсэн байт юм би энэ дээрээ энэ Монгол бүс үгэн төсөн буурхны хүү бэ үнэн үгийг нь гэтэр амир тэр бүр солиорулд ш тэгээд би бүр тэрийг сонсоо ийм байж болд юм уу гэж бүр гайхажсэн тохой тий Я нэрлэлсэн шүү. Жаах хөвтөсөн шүү дээ. Тэгэл тухай үед ч тэгэл дагаал өглөөл цээж тээ. Гоё тий. Тэгж аа бүр амтарчээс тээ. Кликлик бүм талаа миний хувьд бол яг цор ганц цай. Үнэхээр яг тэр нөгөө яг одоо ингэ манаа үе гэхэр чин жоохон арай жоохон дэш шүү дээ. Яг нөгөө нэг яг бүр ахнырийн үеийг сонсоход бол тээ. Тэнгүүд чи яг кликлик бүмийнхаа ид яг ингээд ойртож ирж эхэлж яах үед нь манус яг ингээд ухаан орж байгаа хгүй яг нэг тийм 7 дугаар анги 8 дугаар анги дуу сонсдог болж малч MP3 руу Lime Wire Mirror юм татчих матч үзэл за бүр тэрнээс юм касет масетаар энэ тэр за яг нэг дөрөн зүгийн таамаглал тэрийг сонсдог байсан гэхдээ тэрнээс илүү яг клик бүм юм буруу газар зүв цагт тэгээд нөгөө гангста сервис клик бүм энэ тэр бөөнд нөгөө нэг яаж тийм хипхоп new shit гэх мэт доонууд өдр гэдэг чинь үүл өөр юм. Боо нэр нэг битэн дээр зураал те. Одоо фиша. Тийм тайф мэт. Тэ тэр нэр ол нэр тархинд тэрнээс өмнө бол дан яг ингээл гадаад хипхоп л сонсдог ус. Аанх удаа яг Монгол хипхопт яг клик бүмээр дөрлж байгаа хөө. Тэгэл би ер нь барах гэхдээ бас ингээд чадчих юм шүү те гэж бодож байгаа хөө. Яа тэр өмнө нь болгоод нөгөө нэг Ахмад хипхоп жоохон өөр сонсогдоод байдаг. Яг миний сонсдог байсан. Аа. Хөөе, доонууд эс тээ. Тэгээ тэр үед чинь за Low Wayne, 50 Cent, Lloyd Banks интернет аяар сонсдог байсан. Аа. Тэгээ Cashless интернет. Тэгэл тэр эдийн дуу нэг юм. Цаанаа л нэг юм хипхоп байдаг тээ.
арай нэг юм өөр сонсогдоод үгүй хипхоп хипхоп төш Монгол амир хипхоп шүү дээ. Би бол Монголын хэсэгт зүгээр хипхоп болс гэж боддог шүү. Зүгээр хипхоптой шарын эсрэгэр нөгөө химнэл нөгөө грув нь арай өөр мэдрэмжтэй. Аха. Хатэ тэгэнгүүт чинь жи ахын үглэлт те мэдэр мэдэр яг орж ирж ирсэн юм а яг тухай. Татвар энэ гэдэг байдаг шүү. Хожа Европ гэлтгүү бүгд 50 цэн зүүр хин ч гэсэн Монгол хүн бол биш хин ч гэсэн гадаад хүн бол тэдний бүүр эс бүгс болж магад тэднтэйгээ хүүр амьдрал хэдий төөр байлж Монгол цусгүй ятууд доороо ч гэсэн үндэснийхээ төлөө зүтгүүр хайраа гараа сандра та нарын ирлэг чөтгөр би жиг бүлэг минь клик бум гэл тэр мөр нэг тийм ёо гэмээр ийм юм те нэг юм цоглоор орж ирж байгаа наага таалагчсэн химлүүд нь дээ нэг ингээд скилнүүд нь амар гоё болоо гой Монгол хэл ингэж сосогдтiin байх гэж аах бодож байгаа чи. Би аль тийм гадаад төгжмнээ их сонсож байгаагүй зүгээр юм уу мүү сонсож байгаа л. Гэтэ ойлгохгүй шүү дээ багта зүгээр л юм. Нэг юм дөрний дөрөвт байгаад байгаа шүү дээ. Тэр л утгагүй өглөөд байгаа нэг л жоох багт. Зүгээр дүү юм хараатер нь ингээд загнаад байгаа юм шиг л харагдана юм. Хар бага ахнарлаг хүн загнааш. Тэгтээ дог юм шиг тэ нөө юм дураараа байгаа нь хайг байгаа нь тий. Тэгэхээр тий зүгээр ингээд зүгээр гараа гэлцдэг тий. Тий бас нэг ингээд байдаг юм аа за ингээд камер өтер зүгээр ингээд камер дугаар машин соёлын давталгаа гэдэг бас надад амар сонир мэдрэмж өгч байсан тухай өштөн бүгдийн тархиг юм их туссаагур дисан химнэлт нэгт нэг ин асаагур соёлын давталгаа ихлүүлэн дайж гинэн сохор химнэл хийдэд миний ард майжгэн аа зөв байна. Аа, сайн. Юу. Тэгэл ер нь тэгэл яг ингээл баг багаар ингээл амтшаал ороод Монгол хипхоп зүгэл гүн дурлж ирсэн шүү дээ. Тэгэл амар сайн сонсогч байсан тэр үед бол. Тэг хамгийн анх ямар туу сонсож ирсэн бэ ер нь? Монголоос хипхоп. Тий. Хитэн настай даа ч юм уу? Ой, угаасаа л татар их сонсож ирсэн шүү дээ. Наа яг ухаан ороход яг татар бүр яггүй. Аа. Бэлбис цаар тэгэл ингээл цаашгаа явж ирсэн шүү дээ. Хайрыг хүндлээс ахуулаад ба. Тэгэл нэг юунод энэ амар зэржлэн. Thanks for this юу лээ. Аа тамгнууд энэ. Эфемер явж байгаа тамг мамг тэр юунод дойл нуу дууны дундуур хоромсон. Тиймэрхүү юунод мууд бүр ингэ сонсон тий. Эфемер ингээл дуу сонсож байхад одоо яг ингээл ороод ирэндэ гэж яхад яг л орж ирж байна. Тэгэхээр мэс татж авсан дог сонсож байна. Гэхдээ тий. Би яг тэр тамгын хаард гэдэг үгийг нэрээсээ мэдэхгүй тэ. Тэрэнд юу гэдэг юм бол банжиг цигнээ. Тэргээдээ тэгэл анх бас тэр жигийн ста байсан гэдэг тэр дууг сонсоод бас тэр бас аймар тийм ингэж болд юм уу ёо тэр аймар штэ нөө пакин нөө хэл мэри гэдэг дуутай айдлаа штэ тэр бас зүгээр л аймар нанаа тэгэл бүр юунаас айхгүй гарч мөр ингээд тэнд нэг хүн ингээд тийм айхгүй байгаа нь аймар гоё тийм тэр мэр нүртлээ нэг юм баатрийн дүртээ орж ирж мэлж байгаа штэ тэр бас жигс соёлын давталгаа байсан тийм үнэхээр соёлын давталгаа эсвэлгийн шал өөр болгосон шүү аймар аймар хувьслал ингээд нэг түүх чинь зөвхөн Монголын хипхоп биш байхгүй юу? Хөгжмийн түүхэн дээр ингээд хувьсгал хийчих. Бас нэг юмдаа тий. Үзэл бодлын хувьд ч гэсэн тий. Тийш үү. Тэрийгэ дагаад яг ингээд зүгээр pop culture зүртэл яг ингээд амар өөр болж эхэлж байгаа тий. R&B, R&B илүү яг ингээд тиймэрхүү мэдрэмжүүд орж ирсэн шүү дээ. Тэгсэн тэгсэн тэгсэн. Араа бүлээн зөвшөөрөхлөө энэ culture юм байна тий. Тий. Яг нэг юм дээр амжилтсан жоохон. Тэгэл учраа мэдгүй бацаан бахтай бол тэгэл домгуудаа сонсдог ус айс тав. Эсэндай дижитал те люмино гэл. Тий. Эсэндайн нөгөө нэг юу гэдэг лээ те нэг амар хипхоп тоо. Оо мартчихээ юу за энэ нөгөө. Мэдгүй яг ингэдэг нөгөө нэг хин ахмах а мөнгө гэдэг дуу байдаг шүү дээ те. Хизээ миний юм сайхан болно да. Тэрэн дээр бадга ах юм бадаг амар амар. Амар те. Ахмад чимэн мөнгө төрхтэй яа гэв. Йоо те. Би ингээд бадгаах шиг өгүүлдэг болох юмсан гэж амар хүсдэгсэн зэрэг. Тэгсэн мөртлөө надад Элсэн Дайс таалагддаг нь тэр нөгөө нэг мо гламо гэд мо тий тий тэр ахын тэр нөгөө нэг юм дэлтрэч юм шиг юм нэг хугалч ингэж явдаг тэр нөгөө нэг юунууд нь хиллгүүд нь амар зэвүүн сонсогддог ус надад амар тийм тий нэг л өглөө нүдэндээ нөлөөстэй хороо тэр ганцаараа хоцрох вийдэ гэл тэр үед ингээл нэг тиймэрхүү юм ус асууд пүн гэл бас амар шинэлэг санагдал вау зөв гой гой яг юм хипхопын ер нь бол амар тав тав юм нуглаа амар тав тав юм хууц эргэлтүүд тэр бүхнийг яг ингээд бас гэрчилж ингээд өссөндөө амар талархаж байд шүү нэр тий манайд тий ингээд сургасан тий ахнаа зам зааж өгсөн тэгэл хипхоп бол яг үнэхээр цэвэр лайфстайл бохоо зүгээр одоо нэг тийм
зүгээр нэг юм урлаг те студ зүгээр л ингээл хийгээл ингээд ячдаг зүйлс илүү. Гэтэ одоо ингээд айстопи ах нарын үе те одоо ингээд ах нарын бүр ингээд акулуудийн үе ингээд тэр үед ингээд хипхоп хийдгүү байсан бол гэж би бодож үзсэн хэвгүй. Тэгэхээр Монгол ингээд байгаагүй болов уу? Монголд орж ирээгүй мэрэгүү байсан байх. Ирээгүй байсан бол гэж бодсон чинь ингээд солонгос кино ирчээ авц зүгээр баахан юм урт төстэй залхаад зүгээр ингээд амар оршигцсан байх ус тийм л цаг үе байх байсан юм шиг санагдаж байна. Энэ бол оюуны одоо Монголын бас нэг хамгаалалт маскулинитиг ингээд юу яасан айстопын ах нар яг үүндээ тэр үед тэгж хийгээгүй байсан болол яг үүндээ анхнаасаа монголчууд хипхопыг яг одоо нэг тийм жоохон лисанг мандлаг вайбер тийм хайрын хипхоп цэвэр яг тиймэр нь ингээд тамглаад ойлгочихсон үнэнээсээ ойлгоцсон болтой тийм тэгэд яг жинхэнэ хипхоп ингээд пап гэд түрээд ороод ирэнгүүт бас амар цочирдж хүлээж авч маань болсон. Тэгээ тэр их юмыг одоо тэр чинь нийгмээс аямар их ингээд сум ирж байгаа ш. Тэр болгоо нэг тэгж ирээ ингээд аваад тэгээ айсдаг. Тэрийгээ хийгээд тээ. Үнэхээр шаасан. Тэгэл ёо хипхоп манд тугай тэгээ бүгд тээ. Амар 21 жоохон 19 19 23 24 25 жоохон залуучууд залуухан залуучууд тээ. Монголд ингээд хувьсгал хийсэн байгаа тухай үед Young Kings те. Одоо их мо. Тэд бол Young Kings те. Тийм шүү дээ. Манайс ч гэсэн бүгд Young Kings аахгүй. Young Kings гэдэг одоо манай тоглолтын нэрний утга учир нь өөрөө тийм бид нар бүгд Young Kings юм аа гэдэг утга тийм шүү. Sub бит хоёр биш. Талрын хаадууд биш ээ. Тийм ээ. Бүгдээрээ л бүгдээрээ Young Kings шүү те. Өөртөө итэг те. Гой ингээд гой бай те. Бити ингээд эмор бити үргэлж dark л амьдрал амар гой амьдрал бэлэг амьдрал бол үргэлж тэмдэглэл өдөр болгоны тэмдэглэж амжих хэрэгтэй. Young King нэрний утга нь Young тэгээ King гэдэг Young байж болох одоо хамгийн гэдэг яг чиний хайлайт үе чинь л гэж ерөн дээр тэр Young гэдэг тандстай түүх бичиж одоо л яг King шиг юм King mentalityтэй байх үеэ. Тэгээ одоо их Монгол улсыг байгуулж байх. Яг тэ хамаг Монголыг яг ингээд байлдан дагуулж байх тэр үед Чингис хаан антер бол бүгд 25 26 27 та жоохон залуучууд байсан хөө. Яг бидтрийн нас бидэрт ямар их хүч байгаа гэж бодож байна. Ямар олон зүйлсийг өөрчлөх боломж хүч чадал амар их потенциал байна гэж залуучууд те. Тэрийг амар ойлгосоё гэж хүсэж байна. Тэгэд одоо цаг хөдөлгөөнийхэн болж байна. Тэгэд би яг ийм үгээр ань өндөрлөхгүй л байна л да. Тэгэд манай хоёрт өөр хэлэх юм байна уу? Яг ч гэсэн манай тоглолт бол тиймэрхүү утга учиртай зүйл бол болоод байгаа шүү. Яа. Яа, Kings. 9 сарын 7-нд. Тий. Энэ аага болохоос аа яг нэг. Олцгай. Тэнд Young Kings цуглах болно. Одоо гурлаа. Cypher цуцгай. Yeah. Let's go. Let's go. Төгөрөг дала сайнтэ хүндтэй моно тартан терабайт тачуудайтэ сой супер сайн химайхтэ битайхтэ үйдэч тазанда хэдэ сайтэ right now Йоч шимэнни дээрүүд үлэн шимэнни Hango Shout out to Hango my bro Hango Sub in the best Ay Ortsde shatar Isi sarin tolon Ay Young Kings in the best Ay Cruising down with my fellas Gun ortsde shatar Hortan sütgichwela Yag Fidel Castro bin Latin I'm plug a bird Ni ahi dora George Sand guitar Nudij jüsün Uğud nahtay Gada khat Ni goldsmar Olsun namar havartan Dördü jüllü Uzzin Di zangay Isin dahurtan Тэр амартай чихтэй бага гайхан сэнгэн 25-ын 10-та нутгийн тамиг сорсон гараж нь болон дээр нэрээ сараач fuck you guess хүчин дохон хилэн дараач ODB сасаа би я 30% ашлт өгсөн зурганаас тэн өөр өөртөө хизүүдээс анхаарлыг хандуулсан студийн хүчин газар доор тэр цагаас young as my boys crewing that to that хоцлон нэг юм сарын 3 салбадор young fellas creep walking on with salt the door дурах зориг туцаахны хайр шүлэгтэй минь хамт тушуугтай тэтрэн цаасан дээр цаарчин болгосан the has going on noin нуруу хугарсан түүний нүдэн дүндөч ирсэн жав зохиолчилж өгсөн томас дүүдүүдийг тавшин young sub in the best хин чарагуу цошин хоцсон устын гол минь зомби хүүгүүд миний уршил анхны хүрэлэлт хүмүүсийн хамбар зүсэн батар догшин ай бат зүсэн батар догшин ай бат зүсэн батар догшин догшин Pussy boys nöchchen nöchchen Back to some back hockchen Boss du sie durch die Chimney nam du wenn nam tell Boss du sie mit die Chimney in der Jut nam ben Sonst du ugu pat die Chimney chit du ka tam tell Dam ben Welcome to the zoo ha mo tam ben Blaster toaster ben Alkohol hoster Sonst du rin hittiv chimney hupslan sauster Master
she lusting for me over you, cause you dusty. How much bitches do you think ready to fuck me? Suck me, any bitch sheets, bitch I'm a thug. Of my chinny woman, that's in bed. I fucking suspect, so it's loose. Yes, the thumb of the mass pack. Come here, how did you like me? Chinny nico, that's chinny nico. Yeah, I'm good in the game. I'm good in the game. Ингийн бөгөөд хурц тод хэллэгтэй хэрэглэний үгсээр илэрхийлэл илтгэгдэж хэллэгтэн тухтай зүчин муу юм болол хөнгөн шаалда ял болгоод гашлаа сухуусуудыг яалтай сус ойцсон райм тэгээ сүл толгоо кайн өнгөн эсэг дуртах урлаг биш монгол хэл баян маха эдэс үгээ уугаад ёсоо дааган манайхан юм бүхнийг батаарант нь хийж ажил ханам таяадаа харуулсан ун хал үзэж хаалам цус ун хайрлцан дундын тэндээс орсон хорног манайхан хээгүү дээр нь вэгүү чингэ чингэс цустай хужаа шиг хөдөлмөрт байх боломж үгүй чингэс цустай чингэс цустай үгэн дутаг дай нөр юм их бодохгүй байгаа үнэндээ намайг мэдэрч чадах хүнийг олохгүй байгаа сана огт зовохгүй байгаа учраас 50 бай чичгсэн хөшөө нааша суултай л 50 бай амьсгалах бүрдээ асуудал битрээ асаур түмс 50 басхын бол зүгээр л авна чимээ бол авна аав чинь тэлээ байна мэ чи нэг баах шив инг шаал яан хоцо гүтэн үт цай хөгс тайм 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 гоо чи юу гоо бит тай бит дээр нь бүр тай та биш яасан дээр Ихтэй чүү байхад битгий гэм Мини бойс бара гроус 3GTA What's the part bro BTT Нас бодлоу жидэг тэсэн өмөн пит питин 3-4 плюс сайн рэпэн дайна Бүхүн хип-хоп сонсдүг болчу захцэлгүй танар мэн яна Шингэн цусан чигдай хуцай гадаа күхэй түлөө дара Шара арстай стану дэлгий сонсэг хадама дара Мэна сүлдүүр гад сүлдүүндаг бара Сабиг үрдэ сахарлайг үтэр болонда бара Ахин адлар Start from the bottom Танда тогоноос л харна Энэ хүн мэдрэмж нүцгэн үйнэн бодлийн үзэсгэлэн Жархаад золдын үзэг бүхтэр үзэг Бингэд сэдгэл хөдлэн омахтан овалзар тэнгэн Химнэлэг дарвал замид хөдөгдэж хүлч үрэн сэнгэн Бодлийн далай зэл үрдэн Хорин хэдэй яруу найрэгж бором мэд үгсэг Бил үдэж бүхч юм онтлэн үрэл байрлж Хүн холбоо мэд яадж юм хүлч юм ингэж Хүхэндэд цагсан хүхэд мэд сэдгэл мэн үвчингүй ингүй Сэдгэл зүү гахаж Эгөөний ангалт би Сэх хүн байсан хангалтай одоо харилдаар цангалж юн тэгээр халдах тошиж чадахгүй би номын цасах гэж үгүй Дотор тесрэг сэдвэргүй мэн давах ямарч хүч үгүй Үхлээс дав зардан гэж үгүй тэгээр давшид цаг минутын бүхлийг Там шадаг амтач хайлан гэж амлалт өгсөн Амдрал халдах тош ирхэр зүгтэн жадаж онж үдсэн Ичидэг алах тош хүлээсэн шлахтад алах олон онгэрэх зүс миний флоу Яг ал хос өндөө тонгээ дэрсэн хор Өрийгөө тол үгэнэ сас Амдрийн алан бүрээ мэн хар Хор хэдэ райм снайпер Чихэн дээр чэ давс Махом эсвэл рэпин төлөө загин Чилаутик намнас та багин Поп ярч ихэж попин төлөө загин Ямар ч хамаагүй ай 50 гута дээр намайг шагин Мэн ч угасай голохгүй шагин Намын сэрүүн үтэш нэмрэ бороо шагин Нагин Эээ бит бай бишрэл Шарата мэ сүй бишрэл Suit the man. Shout out to Tamra, shout out to Hata. Shout out to Ninja Steel Foundation. Let's go. Zalta young king wessa mung tugurig enter yurinhi baisa yams buurin ahi toran khai buurin hi baisa Zalta young king yastana ama manig imi dede mini haisli chay timi gikhir yama gin dirin nim timi gintar hitru din tim chime gu ilti vixi dede ngas nintag jindi gir buul ad uurig gizal di dino incentive ni sizi yusmeel hajjud ni licenzi usun uzu mama titsa shari yak u zilzin andro so mini dadzi mini ardar tumun nadzi bidir yang tezir hama bizi di mini tezi Асаар, арилын хоусаар Хүзүн дайс хэсэггүй бууанд мэн урсан вуар Нар сарстай ойн байшан дарк вэн байр пара Тавтай амар лоро, дороодыг дүнсэн бара Биэг точгүй утс тод шаачин гэсэн үг зүгээр Ацтэг майо чуудын толсоор миний нурууг мэж Игч мэн үс хүчүүдийг тайч хүсэлтэж Чамтай харцах ганц шатхан чиний нүгүү бүдүү найц ээж Нүгүү бүдүү найц ээж бүдүү ээж Сарал бүдүү хүдүү явцу хүзүү хүхэн найсдий бээч Бүдүү найц ээж Bitch,
I'm something magazine. My zombie boys rap culture vaccine. My zombie boys think in that vaccine. They who much you say hockey sound hygiene. Love from my hood and they'll be hygiene. Man who's dirt you have touch walking like jean. You sure they wanna run with me hook and IG. They're the bro, chinny hook to boss like who's not chic. Fuck you looking at what's up. Hats and talk got the commitment to set. You're a gagger in a beat, young gossa. Young getting zombie who good, man, yak bossa. Yeah, man in Gotham, me penguin. With this in legacy, sabu tanging. But some bachas are for good tanging. Gangsta rap, bitch, I'm not singing. I talk like you're locked to chichin, so got no. Bitch, ain't thinning who shun to risk it, chit alto. Silken is tall, better cringe, they're on alto. Be boom, book, be shoot, so hot, chichin, go salto. No hot door, chichin, shot, chichin, grip, or salto. Амьдрал хүл алдан тэдний галацж байхад би омсоо угаалтур муншгэж тайбай бүдэн дээр налаа мөг толдог би энгийн бос цабин шингийн цус рэпүрдийн дүр тоглодог жүжигтэн үл ингээ тус тэснодо дэмлгийн туслам тэдний хевлид нь уурс гарааны шугам нас олдож чадалгүй бензин дус Yo, sup, motherfucker. Yeah. Хоёр хөлн дундаа намайг твэр хайраа нэ. Ховор тохол бич гэсэн ханахгүй нэ. Миний дуртай амтан болохоор цадахгүй нэ. Магадгүй өөрийгөө дарч чадахгүй нэ. Хараад ханахгүй бариад хүрээд дүрээд цадахгүй дорн дээр нь байрлал давтахгүй орон дээр нь юрөөс ядрахгүй орон гарна гал асагаад ганц л сорн гараар тайлаггүй түүнийг торон бэлгэвч задрахгүй шалан дээр нь хоромч алдахгүй шөнийн Харин төсөөллийг чинь хамт зуурна зуурна хүмс нуур тас зуурна хүснэ хичиний дуур эрх дуурар хамтдаа бид гал зуурна гуайлг би чинь амин тоо утас дуурсан ш битгий тоо бүгдээс нь илүү ондоо үнэндээ бос нас зүгээр тоолдоо зүгээр тоолдоо Асна талта би хэлэх юм аа би хэлсэн чөтгө шиг бат хамт пула бэсэй аха зи дигэн гүнстэ пакаса нээсэн пасаси үтэн дэж тусга сүлт нусан нээсэн сэн их хорш би ютуб түгсэн сэн би сэн хам хэрэг суудсан жил кэнсэн сэн би текст нь хит хоц нэмсэн нэмсэн го хаста шоу эж мик ин би сэн фэнси хүч үтэн нэг мангар хүлд вай си стан рег эхлог ёс тэр хэмэр эмси машин шиг эброк их тэрхи кичинүүд нь хямсэн гэнгста сэрс хамт бат сатар эмси Үжи Монголд амилсан кемси Жүстэй бацан хардын кино үзээ You know I'm saying Сигнал таслаж үгдэж үнсэн Табихний өрөө томсэн Өдөрч судалсан үгс хитн хэгс бонси Ашин нуртай Шори аштай муртай Тэр гүл хэдэг үг хэгтэй Тэр миннэхтэй дуртай Түүл нэг портер би эдэн яг л порт Тэр шо хорту хортан дороо нил бүрэн бас муртай Миний үгс тори шиг Шүтэн бичэз оны тоуз Чама тайв хав хортай хоуз яг ми дүүса Түр мана сүргсүү дүүргэн би дүүрн Ахан дүүсэн өрөө снэр чиг нохоны дүүрн Bitch, hey, Young Kings in the fashion. Young Kings, huh? Yeah. Young Kings. Yeah, бишлээ айдагтай байна үү те. Юу Slowest Coast таарч ир. Yeah, yeah. Charla Malta type shit. За, yeah. Shout out to Mac God, my boy, Mac God guy. Mac God. Mac God байлаа, ай юусын. That just dunch that you get dunch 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 yeah бүгдийг нэг шиг яраад ташаасан нөлөөсөн нэг бүх микэн дээр ката шиг олон тим харахуугаа матан хинч яг хамтара хаалтаас хосоо хойлгсэн их ор ни сэлсэг зэрсэг хин ахсэл өрмөн дээр сахар талхсэр удаман дунд хаалх хэрс гүрэлээс үтэн чи зөхөв төрөг өгөөс хүүгээр шатарын хис эцэгдийн үүрэг өрөлийг зүрхэн дагдарын систем баатруудын нис цаатуг өөтөг на катар цатрын радиац салбарын катар мэдвс оройтой ганцаараа нагараа би имшэ хазар бүтэлгийн нэг азарын зал ухаан тэтл нэрэг ярухаан сэр цас биш алимхан ноут дүрэн хөрмөн зөр хараг готман сурсан хав харухаан дотор айцтай даруухаан дайчин ганц ээжүүд талархаан бас цадунасаа цалихаа комко дарын гэр бүлээ залахав яг л 11-2 дугаар зон бидний бутрах жин зориудаар бидэнд үрдэг хэрэгтэй нэг удаар дайн тулаан ягаарын талухаан бүгдийн үүрэг ариухаан штингэр бүх чийсэн харахуудын тарухаан ганц зөрөд нүдэн дураг шалахаан тингэр бүр бүгдэрэ залахаан Young Kings залахаан Young Kings залахаан Young
Kings залухан Young Kings залухан Young Kings залухан Young Kings Young Kings за одоо би шалах гэж байна. You must be kidding town round bitchin' your tearin oskurun golmurin acid beerin хүүгүүд юм нухайд он тирэн алцхгүй аваад яван ганц дүүгэ абин абу тингрэ сарн хүүгэ твдэ жоох твднэр тус зүгэ байх ч дэ дүү цама зүгэ бана бота хут гота морин дэлэн дээр хүүгүүдийн удам шанхрууда тулаан дуудаан зүү баран угсар нэрүн дээр бота тал нотаг шигота ёс цааш ламар байна ута хүмүүжөө сахлах бат цусны нат рингэн дээр цааш чама дуудаан босс wolf ахирана харь хүний рам шахирана октагоны шалан тархирана тэдний төвчөн дээр азар гонч нархирана жигсаалт дүрэн туг буу нөрөн топ бидэг барж идэхгүй тэд зүүд нөрөн доо жиг аав үчи дотроо тэг хөх тол багт ус бүгд мөрөн доо сайн мэний юу байна Самэн юу бэ нэг цам ахын дуус яг одоо миний хийдэг рэп бол амар хөө юу бүгд амарчлах хаадаг юм бэ лөө мэдээж өөр хүсэн зүйл хийдэг тийм л өнгөн гайс найс цааш та гадаа байс одоо яг энэ чимээ тесрэлээ гайс хэмнэлэг мэдэрдэг хинжэнэ сэтэрдэг залуу хүн уучаас би ч өдөөтэй сэтгэдэг рэп бол миний хөвч юм юм энд бол миний хөвчл бон тийм уучаас би төсөөл ин ертөнцөө дамтэрдэг хүн бодол санаа минь хэтгэн хаяа заримта хэлгүү санагдчих багдгүй намайг өнгөцгөн дүгнэх хэрэггүй удаширсан цаг хугацааны дундор айлаа нунтаа Сэрхэд хүмүүсийн амнаас утаа хайлан Ургамал ичээд байхлыг органик тогтолцоо Ухаантай хүн мөл бол түнээс хол нотолцоо Чи битэгээ тэгээ байгаа ч би өрөндөө Бүгдээрээ хүгдээрээ байгаа Бүгдээрээ далдуур битээ баг зүв яг зүв зүлээ бэрч ава тасцуур пестагуд бүгдээрээ галцуу цорихтай шалцан хайнцуу гашуу бодолтай нүү зовлон гонуу амдрал гашуу мэдэж яа гашуу шантаачлан байн зүв вайшлан фантастик шан хит бат бүх шан хийгжүн ерчүүд хийсүү 13 мэг шан кичмэж хилчин толгой гилчин хүсэл билжин хүрээгээ тэгж саял мэдэрчин өдөр бүр хөдөлгөөр өндөрлөг дээр хамаа зарим нэг хүмүүсийн далцанаа харагдаж ихэс одоо гой шанаа матаж байгаа ориглийчин дээрээс гарнаа зарим үдэ фристайл хийж сэтгэн санаа минь хөнгөрдөг Тэ миний хичээгээгүй байсан өдрүүд илүү үн хүрдэг Алдаж оноч алах таашил сонсох хата хорсол Үзэн ядалтай хам дорших Шингэн ширгэн шилэн дотор ууршин Ширин пистакуудын өдр сутмын дар дуршил Ара дан гэж ирээ яриад дэн Асуудал болон гутан хамаа зараад дэн Хар хор цаслаа бүгдээрээ хаслаа Хараа лизэн хорон дээр нь хин гүнгүү маслаа Новордос чанартай бөгөнхөн наслаа Нахаал лий сул гару жүжиглэж ашл Контактлан тэр дун паклан Чигээд байгаагийн такитлан ноклан Shot what's good dance rhyming dundur darsan space urtel mit bis asalj slice standard bukh yum oirg slot people mark hand the tuner machine up many tur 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 mana tur burara nas beats dur nar mana chair chik chik bor in brata sorry yana mori sauce bruce lee i'm with the boys lean ux mini limni yemtali all the big dogs in women even the shots majala habibi in dubai selavi stas stas bitor nas kamya stam stas tas nya si squad khut ni tif sik miste bit i thought in odam dikhi bayan ah yeah young k cypher i'm saying you young k cypher no cap young k cypher challenge өгдөг шиг Эхэлцээ үүж яддаг шээ. За, no cap. Cypher. No cap. Nimba, Inchim, Nimba, Young OG, Young Sub, Young Kings and the Bastion. Let's go. Yeah, 9 сарын 7-нд Heat Park дээр уулзцаа. Тэнд халуухан зүйл болох гэж байна. Скэрэ. Yeah. Түгүрэг дола сайнтэ Хүнтэ моно тартан терабайт тачу тайтэ Сойн супер сайн хим майхтэ битайхтэ үйдэч Тазанда хэдэ сайтэ Right now Yo,